та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ хэлцүүлгээ хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаад бид та бүхэндээ хуулийн төслийн талаарх мэдээллийг өгөх гэж байна. За студид ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. Миний баруун гарталд улсын хурлын гишүүн, улсын хурл дахь Монгол Ардын намын бүлгийн дарга Тогтох Сүрэн. За зүүн гарталд Монгол Улсын Их Сургуулийн Хуульчин Сургуулийн дэд профессор доктор Бэмбжаргал. За судлаач Товуу Сүрэнгой. За мөн хууль ганц зөвлөөр хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд урилгын хууль авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ юуны юм талхлаа илэрхийлье. За өнөөдөр бидний ярих сэдэв бол орон нутгийн холбоотой. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төсөл ямар шатандаа явж байгаа вэ гэдэг талаарх мэдээлэл олон түмэндээ өгье. За мэдээж хэрэг орон нутгийн удирдлага сонгох эрхэнд хинд байх вэ гэдэгт олон нийт ихээхэн анхаарал хандуулж байгаа. Юу энэ хуулийг шинжлэх тийм ээ хуулийн төслийг санаачлах гол шаардлага нь юу байсан юм бэ гэдгээс ярилцлага эхлэе. Аа баярлалаа. Телевиз үзэгч та бүгд өндрийн амгалан айлтгая. Тэгэхээр 2016 онд одоо бүрийн эрх нэрэгч гэсэн парламент хэд хэдэн хуулиндаар одоо шинжил хий гэж шийдсэн. За тэрний нэг нь бол засаг захиргааны нутгийн төсвэрийн нэгж хууль хоцсохны хэрэгцээ байдлын тухай хууль юм байгаа. Тэгээ 18 онд улсын хурлын даргаын захирамжаар энэ төвлөрлийг сааруулах орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх чиглэлээр хуулийн төслүүдийг боловсруулах, санал боловсруулах ийм ажлыг хийсэн. Энэ 7 гишүүний бүрэлдэхүүнтэй. За энэ ажлыг хийсэн 2 жил орчим энэ нутгийн төсвэрийн нэгжийн хууль, улсын хүчний бос тогтолцоо хэвтэд оруулах, за орон нутгийн төсвийн эрх мэдлийг хэрхэн нэмэгдүүлж болох вэ гэдэг талаар санал хэд хэдэн хуулийн дараа санал боловсруулж ажиллаж байсан. Нэгтгэж одоо үнэлнэ. За хоёрдугаарт нь бол 2019 оны 11 сарын 14-нд Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Энэ нэмэлт өөрчлөлтөнд орон нутгтай холбоотой 4 чухал асуудал тусгагдсан. За энтэй холбоотойгоор энэ үндсэн хууль болон үндсэн хуулийг дагаж бүрдэгч өргөн тухай хууль за үндсэн хуулийн дагуу хийхдэх эрхцүүлэн шинжилгээний хүрээнд хийх ёстой том хууль нь бол энэ орон нутгийн шинжилгээний чиглэлээр багц хууль байгаа. За энэ хүрээнд бол засаг захиргааны нутгийн төсвэрийн нэгжийн тухай хууль, хоцсохны эрхцүүлэн байдлын тухай хууль, цаашдаа энэ улсын болон орон нутгийн одоо зэрэглэлтэй хотуудыг бий болгохтой холбоотой гэсэн ийм багц асуудлууд орж явдیں۔ За энэ бол энэ үндсэн хуулийн энэ том өөрчлөлт бол энэ хуулийг одоо шинчлэх зайлшгүй шаардлага үүссэн. За ийм хоёр одоо үндсэндээр энэ орон нутгийн хуулийг шинжлэх асуудал дээр манай энэ багийн гишүүд үндсэндээ 19 оны 12 дугаар сараас хойш 5-6 сар яг энэ орон нутгийн шинжилгээний хууль эрх зүйн орчин дээр сууж ажиллаж байгаа юм. Хуулийн төсөл боловсруулах нэгээр түүн дээр олон нийтийн санал бодлыг тусгах бас нэг өөр байдаг байх л та. Энэ дээр ер нь хэрхэн яаж ажилласан бэ? За нөгөө төгөр Монгол Улсын үндсэн хууль болоод 2019 онд одоо шинжлэгдсэн үндсэн хуультай ер нь хэр зөгтсөж байгаа гэдэг бас мэдээлэл өгөөч. За мэдээж хэрэг сая Тогтсон сүрэн гишүүний хэлсний адилаар 2019 онд орсон Монгол Улсын үндсэн хууль орсон нэмэлт өөрчлөлт бол гарцаагүй 1992 оны Монгол Улсын үндсэн хуулийн үзэл баримтлалыг ялангуяа нутгийн удирдлагатай холбоотой эсгүүдийг бол тодтогох зорилгоор бол хийгдсэн гэдгийг би онцлон хэлмээр байна. За ингэж тодтогж байгаа юм өөрөө юу вэ гэхээр өнгөрсөн 30 орчим жилийн хугацаанд нутгийн удирдлагатай холбогдох төвлөрлийг сааруулах энэ бодлогыг хэрэгжүүлэх зорилгоор Монгол Улсын хувьд одоо батлан гаргаж ирсэн хууль тогтоомжуудыг гарцаагүй үндсэн хуулийн суурь зарчимд нийцүүлэх юм шаардлага бол бий болсон. Тэгээ энэ шаардлагын дагуу бол хуулийн төслийг одоо санаачлалын өргөн барьж байгаа гишүүд маань юуг илүү их чухалчсан бэ? Хамгийн түрүүнд ер нь бол засаг захиргааны нутгийн төсвэрийн нэгжтэй холбоотойгоор 92 онд орулсан байсан суурь үзэл баримтлал маань чухам юу байсан юм бэ гэдгийг дахиж яг уг ихээр нь илүү их гаргаж авахыг бол зорьсон. Тэгээ энэ дагуу мэдээч хэрэг одоо засаг захиргааны нутгийн төсвэрийн нэгж дээр яригддаг аймаг нийсээ сум дүүрэг гэдэг энэ зүйлүүд дээр зүгээр одоо хүмүүсийн хэрэглээний төвшөнд нийгмийн амьдралд өөрөө юу болж хувирсан бэ гэхээр өнгөрсөн одоо хугацаанд тогтож ирсэн энэ инерцээр бас нилээ явсан юм хандлагууд нилээн байсан байдаг. За яг энэ дагуу бас нэг хийгдсэн томоохон өөрчлөлт бол 19 оны өөрчлөлтийн дагуу засаг захиргааны нутгийн дэвсийн нэгж өөрийн удирдлага гэдэг энэ хүрээнд тухайлбал тэргүүлэгчд гэж магадгүй 80 орчим жил тогтож ирсэн энэ хандлагыг шууд одоо хурал гэдэг энэ агуулгаар нь буюу 92 оны үзэл баримтлалыг тодруулах зорилгоор хийгдсэн энэ томоохон өөрчлөлт хийгдсэн байдаг. Хоёрдугаарт засаг захиргааны нутгийн дэвсрийн нэгжийн хүрээнд аймаг нийслэл сум дүүрэг гэдэг энэ зүйлүүдийг л шууд дээд шатны нэгж мэтээр болоо зохицуулж ирсэн зүйлийг
За нутгийн өөрөө удирдлах хүмүүс өөрсдийнхөө амьдралыг шийдэх хүрээнд аймаг нэг тусдаа, сум нэг тусдаа, нийслэл мэдээж хэрэг тусдаа өөрийн статустаа, дүүрэг өөрийн гэсэн тус бүртээ чигүүргүүдтэй байх хэрэгтэй юма гэдэг энэ зүйлийг энэ удаагийн одоо хуулийн хүрээнд бол нэг голчлоо оруулж гисэн байдаг. Тэгээ энэ нь юу хэлж ийнэ вэ гэхээр хэрэг дээрээ эдгээр маань бол ерөөсөө нэг төв засгаас бүх зүйлийг хараад суух биш. Иргэд өөрөө өөрсдийнхөө өдөр тутмынхаа амьдралыг шийдэж болох энэ боломж бололцоог энэ 92 оны үзэл баримтлал дээр тулгуурлаад илүү тодруулах энэ төслийг бол өргөн барьснаар бол онцлогтой гэж хэлж болох. Өөрөө удирдах хүсний байгууллага нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал бол тийм ээ. Тэгэхээр энэ дээр иргэдийн оролцоо ямар байх хэмжээнд байх вэ гэдэг дээр л олон нийт ихэнх асуудаг л да. Өөрөөр хэлбэл нийслэлийн иргэдийн төлөөлөгч хурал болоод тухайн орн нутгийн иргэдийн төлөөлөгч гэдэг. Тэгэхээр эн чинь нутгийн өөрөө удирдах хүснээ байгуулах шүү дээ гэдэг дээр олон асуулт ирдэг. Энэ дээр тайлбар өгөөч. Тэгэхээр төрч асуулт дээр бас нэг баг зэрэг нэмэлт хийчихээ. Тэгээд сайн яа таны асуултанд хариуллаа. Тэгэхээр ер нь бол иргэдээс ирж байгаа санал 2006 оны хуультай холбоотой сандлуудыг багцлаад аваад үзэхээр нэг юм дөрвөн чиглэлийн сандлууд байна. Баг хорооныхоо их зүүн байдлыг тодорхой болгооч гэсэн нэг юм асуудал байна. Чангачдны нийтийн асуудал. За хоёрдугаарт юу гэхээр орон нутгийн бие даасан байдлыг одоо яаж хангах вэ гэдэг нэг юм асуудал байгаа. За гуравдугаарт ихтэй асуудалтай байдаг зүйл бол юу гэхээр хурлын их зүүн байдал. Тэр дотор хурлаа яаж хийх юм, хурлын зохион байгуулалтын ямар байх юм гэдэг чим. За 4-дүгээрт нь бол юу гэхээр засаг даргын томилолт, засаг дарга хариуцлага хүлээх асуудал. Нэг ийм дөрвөн чиглэлээр иргэдээ санал ирж байгаа үндсэндээ. Тэгэхээр засаг тухайн нутгийн дэвсрийн нэгжийн хуулийн хэрэгжилтийн байдлын талаар бид нар бас дүн шинжилгээ хийж үзсэн л дээ. Тэгээ энэ зүйлүүдтэй багцлаад үндсэндээ манай энэ хуулийн төсөл бол болсорсон юм зүйл байна. Сая таны асуусан асуултууд бол юу гэхээр ер нь бол нутгийн өөрөө удирдах ёс гэдгийн хамгийн анхны үүсэл нь өөрөө юм бэ гэхээр иргэний эрх баг юм. Үндсэн хуульд байж байна тийм ээ. Иргэн засгийн эрх мэдлийг тэр засгийн эрх мэдэл гэдэг ойлголт бол иргэнээс үүдэлтэй шүү гэж. Иргэн бол юу гэхээр нэг бол шууд оролцсон, нэг бол төлөөллөөр оролцсон гэдэг. Ийм л хоёр зарчимтай. Тэгэхээр манай энэ хууль бол яасан бэ гэхээр шууд оролцохын тулд яаж оролцох юм? Жишээлбэл санал санаачлага яаж гаргах юм, иргэдийн нийтийн хурал дээр яаж оролцох юм гэдэг нэг юм чиглэлийн өөрчлөлтүүд нөгөөх нь төлөөллөрөө дамжуулж одоо энэ нутгийн өөрөө удирдахсанд яаж оролцох вэ гэдэг нэг юм хоёр чиглэлээр л үндсэндээ шинэ зохицуултыг хийхийг оролдлоо л тоо. Төлөөллттэй холбоотой асуудал дээр бол юу гэхээр мэдээж сонгогдно. Сонгогдоод сонгогч иргэн ба сонгогдсон төлөөлөгч хоёрын хоорондын харилцаа ямар байх вэ гэдэг энэ бол өөр их чухал тийм зүйл. Магадгүй сумын хурал дээр, магадгүй аймгийн хурал дээр яаж тэр харилцаа үүсэх юм бэ гэд. Иргэгээд тэр одоо сонгогч түмнийхээ нийтлэг эрх ашгийг яаж хамгаалах юм? Орон нутгийнхаа төлөө яаж шийдвэр гаргах юм? Эннийхээ төлөө яаж тайлгнах юм? Хийж чадаагүй л яаж хариуцлах хүлээх юм гэсэн энэ үндсэн суурь зөвлөлүүд бол манай энэ хууль дээр нэлээд их тийм шинээр орж ирсэн юм л зүйл байна. Эцсийн дүндээ бол юу гэхээр нутгийн өөрөө удирдах ёс гэдэг ойлголт бол ерөөсөө л иргэний эрх юм байна гэсэн тийм л. Маш энгийнээр тайлбарлаж өгөөч гэдэг хүсэл тавьмаар байна. Засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль. Энэ дээр эргээд төсөв захиран зарцуулах одоо эдийн засгийн бие даасан байдлыг хангах тэр боломжууд нь ер нь яг ямар ямар заалт дээр байгаа юм. Энэ дээр эргээд нөгөө иргэний хяналт тавих боломжийг тийм ээ хяналт тавих тогтолцоог нь яаж зааж өгсөн байгаа бол. Тэгэхээр засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн хариуцлагын төсөлд ерөнхийдөө бол засгаар нутгийн дэвсгэрийн нэгж өөрийн бие даасан төсөвтэй байна гэдэг нь бол маш тодорхой тус шигч байна. Тэгэхээр энэ бие даасан төсөвтэй байхын тулд өнөөдрийн байгаа төсвийн харилцааг яаж өөрчлөх вэ гэдгээс бол нэлээд тодорхой яригдсан. Тэгээд манай судлаачид янз бүрийн шатны хүмүүс энэ дээр оролцоод ер нь бол төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт орох шаардлагатай юм байна. Өнөөдрийн төсвийн санхүүжилтийн зарчим бол одоо баг зэрэг өөрчлөх шаардлагатай. Монгол улсын нэгдсэн төсөв гэдэг бол улсын төсөв, орон нутгийн төсөв гэсэн ийм хоёр төсвөөс одоо бүрднэ гэсэн одоо шинэ маягийн тийм том ёслол бол төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтөөр орж ирж байгаа. За тэгэхээр орон нутгийн төсөв маань юунаас бүрдэх вэ гэхлээс мэдээж хэрэг одоо
татвар дэлгүр урамжийн орлогууд, за бас дорлогоос төсвийн орлого нь бүрдэн. Мэдээж хэрэг орон нутгад бол нэг л асуудал байдаг. Тэр нь юу гэхээрээс олж байгаа орлого нь зарлагтаа хүрдэг. Тэгээд дээрэс нь олж байгаа орлогоос нь ихэнхийг нь дээш нь татдаг. Улсын төсөв рүү татдаг, аймгийн төсөв рүү татдаг, ялангуяа Сумаас. Тэгэхээр одоо энэ хуулийн үзэл баримтлалаар бол орон нутгийн одоо сумын төсөвт Сумаас олж байгаа орлогын 60% үлдэнэ гэсэн ийм тооцоолол бол хийгдсэн. За энэ дагуу бол төсвийн тухай хуульд бас зарим нэг татгал өөрчлөлт хийж байгаа. Тийм учраас ерөнхийдөө манай орон нутгт бол бас бие даасан байдал дээшлэх ийм боломж бол бүрднэ гэж ингэж харж байгаа. Тэгэхээр энэ нэг ийм орон нутгийн хэмжээг нэмэгдүүлэх асуудалдаар бол 3 том асуудал байгаа юм. Байн яригдчихэд 3 том асуудал. Нэгдүгээрт нь бол чиг үүрэг асуудал байдаг. Тэ. Бүрэн эрх чиг үүрэг асуудал. За 2 дугаарт санхүү төсөв өмч татварын асуудал. За 3 дахь багц асуудал нь бол одоо хүний нөөцийн тоолбат асуудал. За энэ 3 бол орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх 3 ийм чиглэл байгаа. За энэ хуйланд одоо багцаараа 2 том асуудлыг бид нэлээ сайн шийдхийг хичээсэн. Нэгдүгээр нь чиг үүрэг асуудал. Чиг үүрэг дээр үл юм болгосон. Орон нутгийн чиг үүрэг гэж нь тустай. Хуучмал орон нутгийн чиг үүрэг гэдэг нь байгаагүй хуйланд. Орон нутгийн чиг үүрэг юу байх юм? Хоёрт нь нэгжийн чиг үүрэг байх. Нэгж гэдэг нь сумынх ямар байх юм, аймгийн ямар байх юм, нийслэлийн ямар байх юм, дүүргийн ямар байх юм, хороо баг ямар байх юм гэдэг. Чиг өөр өөрийн чиг үүрэгтэй болгож байгаа юм. Хуучин бол ингээд аймаг сум хоёр нэгж чиг үүрэгтэй байсан юм. Тэ. Одоо бол өөр өөр чиг үүрэгтэй болгож байгаа юм. За чиг үүрэг дээр бол 2 онцлох юм би хэлье гэж бодож байна. Нэгдүгээрт бол энэ чиг үүрэг дээр аль болохоор бид нэр сум дүүрэг хоёр руу чиг үүргийг чиглүүлсэн байгаа. Сум дүүрэг хоёр руу. Баг аймаг 2 хороо нийслэл 2 бол дамжуулалтын чиглэлийн нэгжүүд юм аа гэж ингэж үзэж байгаа юм. Тэгэхээр суур нэгж бол сум дүүрэг 2 юм аа гэж. За хоёр дахь юм нь юу вэ нөхөр? Аль болохоор иргэн хүн ойр байгаа нэгжид чиг үүргийг өхөх гэжсэн байгаа. Тэгээ иргэн хүнд ара ойр байгаа нэгж нь юу вэ нөхөр? Хуулиараа нутаг дэвсгэр зас цагаагаа хамтруулсан нэгж нь сум болоод байгаа юм. Тийм учраас сум руу аль болохоор чиг үүргийг чиглүүлэхэд энэ хууль нэлээ анхаарч өгсөн байж байгаа. Хоёр дахь юм нь төсвийн хувьд бид төсөв хөлөнд өөрчлөлт оруулж байгаа. Сумын ордог татварын хэмжээг аль болохоор нэмэгдүүлэх хэрэгжсэн баг. Төр өөрөө жоохон практиктэр ярьчаа гэдэг юм. Тухайлбал хүн амын орлогын дотор цалингаас авдаг орлого 100% суманд орно. Тий. За өөр олон орлогонууд байгаа. Өдөлт хөрөнгө суманд орно гэдэг. Хуучин эдгээр нь зарим аймагт орно, зарим улс төр явчихдээ. Тэгэхээр бид татварын орлогыг аль болохоор сум руу чиглүүлэхэд нили анхаарч өгсөн байгаа төсвөр дээр. За өмч. Өмч гэдэг юм дөрөв сумд өмч байдгүй одоо. Аймаг нийслэл дээр өмч байна, сум дүүрэг дээр өмч байхгүй. Тэгэхээр сум дүүргийг өмчтэй болгох чиглэлсэн байж байгаа. Тэр өмчийн менежментийг дүүрээ дамжуулж орлого олох одоо эрх мэдлийг нэмэгдүүлэх юм боломжсог нээж өгч байгаа. За гурав дахь асуудал бол болсон хүчний томилготой холбоотой асуудал их олон хуулиар ярьдаг. За энэ их ихэнх салбарын хуулиар явдгийг. Гэхдээ бид нар аль болохоор энэ хуулинд бас суурь зарчмуудыг тусгаж өгсөн байна. За энэ 3 эрх мэдлийг л одоо бид нар аль болохоор орон нутг руу шилжүүлэх, орон нутгт энэ эрх мэдлийг яг нэмэгдүүлэхэд ин анхаарсан л одоо хуулийн төсөл байж байгаа. Таас хэлдэг шүү дээ нөгөө сум хөрөнгөтэй болно, сум захиран зарцуулах эрхтэй болно гэх. Тэгэхээр ер нь энэ хуулийн өөрчлөлт нь орон нутгийн иргэдийг ам боддоор л ямар тийм ээ үр дүн авчрах вэ гэдгийг би сонирхоод байна л да. Иргэд тэр нутгийн удирдах байгууллагт нь хэн байх вэ? Тэр томилгоо байх юм уу? Иргэд тэр захиран зарцуулах эрхээ нутгийн иргэд нь өөрсдөө авах юм уу гэдэг зүйл дээр л нутгийн иргэд анхаарал хандуулна уу гэхээс биш. Тэгээд тэндээс ер нь ямар нэгэн байдлаар хуулийн өөрчлөлт хийглээ гэхэд игэд миний амьдралд яаж тусах юм бэ гэдэг дээр л илүүтэй их анхаарал тавьдаг шүү дээ. Тэгэхээр тийм зүйлүүдийг тайлбарлаж өгвөл зүгээр юм болол гэж би бодоод байна л да. Хуулийн зүйл залтхээс илүүтэйгээр. Тэгэхээр сая тогтсорын гишүүн хэлсэн нэг зүйлийг маш их онцлсон. Бид арай өөр зүйлийг ер нь бодоол ирээд байна. Тэр нь бол юу гэхээр байгуулгын ямар байх уу? Одоо яаж үйл ажиллагаагаа явуулах уу гэдэг юмд их анхаарал ирж ил дээ. Хийх ажлын нэрөөс бодог байх. Хөрөлдөх юм бол орон нутг өнөөдөр юугаар хариуцах юм бэ? Төр нь юугаар хариуцах юм? Хамгийн энгийн жишээ хэдүүлээ хэлээ. Сумын хогны асуудал байна. Энэ заавал төр оролцох уугүй юу? Өөрөө өөрсдөө шийдчих боломжтой гэдэг. Хогондоо дарагдаад байгаа бол бас л асуудал мөн үгүй юм уу? Тэгэхээр жишээлбэл манай энэ хуулиар бол
хуулийн төслөөр бол сумын хогтой холбоотой асуудлыг 100% өөрсдөө шийднэ. Одоо дахиад ингэ дарагдаад иж болохгүй гэдэг. За энэтэй холбоотой төсөв санхүүгийн асуудал байдаг юм бол улсаас мөнгө гаргана, танараас өөрсдөө боломжоороо олоорой гэдэг юм. Өөрөлдөх юм бол хогны менежменттэй холбоотой асуудал гэдэг ч юм уу, тийм ээ. За гэрэлтүүлэг, сумын гудам гэрэлтүүлэгтэй байх үгүй гэдэг. Гихмичлэнгийн хүний амьдралын аж ахуйн эдийн засгийн нийгмийн шинжтэй ийм жижиг гэлтгүй нэг олон асуултуудыг бид нар орон нутгад өгч байгаа. Жишээлх юм бол сумын төвд үйл ажиллагаа явуулж байгаа нэг эмнэлэг байна. Эмнэлэг тулаахан байх, эмнэлэг айтаахан ортой байх, эмнэлэг эмээр тасрахгүй байх, ажиллаж байгаа хүмүүс нь одоо түрүүн бас хэлсэн тийм болс үүсний асуудал гэдэг. Ажиллаж байгаа хүмүүс нь тэр ажилдаа сэтгэл хангалуун байх, энэ бүх асуудал дээр заавал төргөхгүйгээр орон нутг өөрсдөө, орон нутг буюу тодорхой нэгжид амьдарч байгаа, тодорхой суманд амьдарч байгаа хүн өөрөө санаа зовх, өөрөө санаа зовсны хувьд төлөө тэр ажлыг амжуулах энэ нөхцөл болцоонууд энэ л бий болгож байгаа. Магадгүй энэ бол юу гэхээр тодорхой хэмжээгээр иргэдийн ухамсартай ахтай холбоотой ойлголт байна. Ер нь тэр онл номонч тэгдэгэл юм байна л иргэдийн өөр өдөрдох ёс гэдэг бол цэвэр ухамсар дээр бий болдгийг юм ойлголт гэж. Тэгэхээр ухамсар дээшлэхэд бид нар төлөхөц өгөх тэр их зүйн үндэс нь бол энэ юм а гэж ингэж харж байгаа. За түрүүн та бас нэг их айхтар асуудал хөндсөн тэр юу гэхээр орон нутаг тодорхой ажил хэрэгтэй боллоо, эрх мэдэлтэй боллоо, мөнгөтэй боллоо. Одоо энэний зарцуулалтын асуудлыг яах вэ? Тэгэхээр бид нар 2002 оноос өмнө төсөв удирдлага санхүүжилтийн хууль батлагдхаас өмнө тодорхой хэмжээгээр ийм одоо боломжуудыг нээснэг үйл нээсэн. Гэхдээ хяналт байгаагүй. Тийм учраас одоо нэг хуралд байж байгаа хүмүүс нь, магадгүй одоо гүйцэтгэлийн байгууллагууд байж байгаа хүмүүс нь буруу зүг юм зарцуулах тийм тохиолдлууд гарсан байна. Тийм учраас энэ дээр манай энэ хуулийн дээр цоо шинэ хоёр ойлголт гарч ирж байгаа. Нэг нь бол юу гэхээр иргэдийн төсөний хяналтдах иргэдийн оролцоо, а нөгөөх нь төв засгийн газрын оролцоо гэж. Яг төв засгийн газар оролцоод байгаа юм бэ гэхээр засгийн газараас мөнгө өгсөн, одоо миний мөнгөний зарцуулалтыг та нар зөв юм зарж байна уугүй байна уу гэдгийг эргээгээд хянах тэр асуудал. Тэгжээж л бид нар хоорондоо холбогдно. Тэгэхээр одоо одоо их жижиг гэлтгүүгээр өөрсдийнхөө амьдралын асуудлыг шийдвэрлэх. Бид нар 30-аад чиг үүргийг тавьж үзсэн. Тэгэхээр детальд үзэх юм бол их тийм одоо хүмүүсийн эдийн засгийн нийгмийн амьдралд тус тухын болох болов уу гэсэн тийм чиг үүргүүд байгаа. Яг хөө дээр нь бас нэг зайлшгүй хэлчих хэрэгтэй зүйл юу гэхээр энэ нэгжийн хувьд хүмүүсийн амьдралд магадгүй одоо засгийн газрын хувьч гэдэг юм энэс илүү төрүүлж хүрдэг юм хөлөө л та. Өөрөөр хэлбэл өдр тутамдаа магадгүй бидний нөгөө оролцож байгаа, харилцаж байгаа ялангуяа төрөөс үйлчлэгээ авах гэж байгаатай холбоотой энэ бүх асуудал хэрэг дээрээ нэгжийн хуулиар хэрхэн яаж зохицуулагдсан бэ гэдгээс бас хамааралтай байж байна. Тэгээ 19 оны энэ нэмэлт өөрчлөлтөөр бид нар одоо том зургаар нь харах юм бол улсын хурл бол өөрийнхөө маш тодорхой олон эрхүүдээс бол татгалцсан шүү дээ. Жишээлбэл томилгооны эрхээс татгалцсан, мөн санхүүгийн зарим эрхүүдээс татгалцсан, хязгаарлагдсан. Тэгээ энэ хязгаарлалт өөрөө дахиад дараачийн төвшөндөө буюу хамгийн одоо анхан шатны төвшөндөө очиж буух гол хэсэг бол өөрөө нэгжийн хуулиар саяны одоо энэ гишүүний час хэлж байгаа бусад хэлбэрээр хэлж байгаа энэ төсвийн хувьтай холбогдох юм зохицуултууд байгаа. Тэгэхээр хамгийн бас нэг энгийн тод жишээ хэлж болох нь одоо сум дүүрэг дээр байж байгаа, за ялангуяа суман дээр байж байгаа сургуулийнхаа дээвэр, сургуулийнхаа дотоод заслыг бол одоо нэг нөгөө хэлэхэд төвсгээс л харж л шийдүүлж ин шүү дээ. Энийг л өөрсдөө шийддэг бол ил гэдэг л юм ийм маш тодорхой оруулж гэж байгаа. Яг энэ байдлаар магадгүй батлагдах юм бол одоо улсын төсвийг хилэлцэх явцад гишүүд маань заавал одоо тэр сургуулийн дээвэр гэдэг байдлаар энэ тусгуулах тухай биш. Ерөөсөө л орон нутг өөрсдөө тнийгаа шийдэд явчихна. Дахиж төв засаг тэнд оролцох боломж байхгүй болно гэж ингэж хэлж байна. Тэгэхээр л нөгөө төвлөрлөлч нь дээд төвшөндөө хөвчөөд байгаа. Хамгийн доод төвшөндөө л асуудлаа нэг бүрчлэн өдөр тутмын асуудлаа шийдэд явъя гэдэг энэ л юм л шийдэгдэх юм л та. Ялчгүй төвлөрлийг сааруулах. За тэгээд нөгөө сумандаа сайхан амьдрацгаа хийчих гэдэг юм уу. Тийм ээ суманд нь тийм ээ хөгжлийг аваад ирэх юм бол тухайн орон нутгийн иргэд чинь нутгтаа амьдрах сонирхол нь бий болно. Эргээд би өөрийнхөө өгсөн мөнгийг юунд зарцуулч ба гэдэг дээр хяналтай өргөө зардал гаргах юм бол хөө чи миний энийг ингэчлэ гэдэг дээр бас иргэд хяналтай тэр боломжийг нээх маш энгийн одоо зүйл залтууд энэ суйланд байна гэж харж байна л да. Эргээд яг үнэхээр одоо томоор нь харъя гэх юм бол энэ ардчилсан засаглал гэж бид их ярьдаг шүү дээ. Тэгмээ ардчилсан засаглалыг бэхжүүлэхэд энэ хууль ямар нөлөө үзүүлж чадах вэ гэдэг дээр тайлбар өгөөч. Би тайлбарлахгүй. За энэ хурлаар бид энэ
үндсэндээ орон нутгийн ардчлалын чинь хамгийн том байгууллага нь иргэдийн хурал байна л да. Энд хоёр чухал юм байгаа. Нэгдүгээр нь бол төлөөллийн хэлбэр нь ч байгаа, шууд хэлбэр ч байгаа. Тийм би шууд хэлбэрлээс нь ганц зөв шигээр дэлгэрэнгүй тайлбар чухал гэж бодож байна. Тэгээд төлөөллийн хэлбэр бол иргэдийн хурал. За энийг хариуцлагачлах чиглэлд энэ хуйланд их олон юм орж гисэн. Бид түр хэлсэн үндсэн хуулиар бид улсын хурлын зарим эрхүүдийг хязгаарласан мөртлөө орон нутгийн хурлуудаар хариуцлагачлахгүй болохгүй. Сүүлийн 30 жилийн практик харуулдаг юм. За нэгдүгээр улс төрчилтгүй болгож байгаа юм. Өөрөөр сумын иргэдийн хурлд нэр дэвшэхч бол улс төр намаас нэр дэвшэхгүй. Нөгөө бие даагаа дэвшдэгтэй адилхан бие даагаа л дэвшээл сонгогчдын сандыг аваад иргэдийн хурлдаа төлөөлөл сонгогч төлөөлөл явна. За энэ улс төрчилтгүй болгож байгаа юм. Хоёр дахь улс төрчилтгүй болгож байгаа юм нь аймаг нийслэл дүүргүүдэд иргэдийн хурлдах улс төрийн намын оролцоо байхгүй болгож байгаа. Бүлэг мүлэг гэж байхгүй бай. Ингэхгүй сүүлийн үед бол иргэдийн хурл нь улс төр байгуулга болсон. Иргэдийн төлөөлөл байгуулга биш. За гурав дахь юм юу вэ нөхөр? Иргэдийн хурлыг өөрөнгө хариуцдаг гэж хэлж байгаа. Тухайлбал одоо дөнгөж иргэдийн хурл сонгогдоол, иргэдээсээ сонгогдоол анхныхаа хурлыг 50 хоногийн дотор хийж чадахгүй шууд тарна. Засгийн газар тараана. Хин тараах нь тодорхой. Засгийн газар тараах нь болж байна. Тийм залттай юм уу? Тийм залттай нь оруулж өгч байгаа юм. Одоо шилбэл та нар хас мэдж байгаа да. Баян зүрхт үргийн иргэдийн хурл засгийн дарах гэсэн сүүлийн бараг 8 жил маргаантай яваад шүү дээ. Манай энэ улсын хэмжээний 330 сум дотор ч гэсэн иргэдийн хурл цагаараа томилж чадахгүй удаж байгаа тохиолдол сүүлийн 30 жил маш олон байгаа. Тэгэхээр энийг ерөөсөө заагаад өгцөн. Та нар 50 хоногийн дотор иргэдийн анхдугаар хурлаа хийж засаг дарахтаа нэр дэвшүүлж хурлын дараа сонгож чадахгүй шууд тарна. Засгийн газар тараач нь өөр юм. Хоёр дахь юм нь төсөө баталж чадахгүй бол хугацаанд төсөө баталж чадахгүй шууд тараач нь. Хэн тарах вэ? Засгийн газар тараач нь. Тэгэхээр их тодорхой болгож иргэдийн хурлаа гэж хариуцлагач үүж өгч байгаа юм. За гурав дахь юм төрөө манай Баямжуурал доктор хэлсэн үндсэн хуулийн тусчсан иргэдийн хурлын тэргүүлэгчд гэдэг байгууллага иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурлын нэрийн өмнө шийдвэр гаргаад бүрийг хэрэгжүүлээ яваад байдаг. 9 хүнтэй 7 хүнтэй байгууллага. Энийг болиулаад үндсэн хуулиас хуулиар байхгүй болгоцсон. Тэгэхээр иргэдийн хурл бол удирдал доотлно. Доотлно нэг удаа заавал хуралдана. Одоо тэр 21 хүнтэй хурл бол 21 хүлээл асуудал шийдэж явна. Ийм хэлбэрүүдийг бий болгосон. За дараа нь бол иргэдийн шууд оролцооны энэ хурлаас гадна иргэдийн шууд оролцоог бий болгож өгсөн. Тэгээ шууд оролцоог. За энэ шууд оролцоо гэдэг нь бол иргэдийн хуралдаа асуудал тавьдаг иргэдийн оролцоог бий болгож өгсөн. Тэгэхгүй нэг иргэдийн хурлын 21 хүн гарчдаг асуудал үүсээд идэг тэр үүсэдэг асуудлыг шийддэг юм уу зөндөө байна орон нутгад. Тэгвэл энийг шийдэхэд бол иргэд өөрсдөө санаачлагаараа асуудлаа гаргаад тавьдаг. Шийдэхгүй бол бүр шийдэх шаарддаг. Ийм хэлбэрлэл оруулж өгсөн байна. За би энэ талаас нь хан зөрөх шиг илүү тайлбарж хулуу гэж ингэж бодож байна. За иргэдийн шууд оролцооны асуудал гэхээр нэг бас тусдаа бий даасан их олон хуйлууд байгаа. Жишээлбэл үйлдэх санал асуулгын хууль гэдэг байж. Тэгэхээр жишээлбэл тэр хуйлуудтайгаа яаж уялдуулах вэ гэдэг нэг юм асуудал байдаг. За энэ дээр бол хамгийн нэгдүгээрт бол юу гэхээр иргэдийн нийтийн хуралд ер нь хэрхэн яаж иргэн хүн оролцох юм бэ гэж. Яг үндсэндээ хараад байхад бол бүх судалгаа гарал гарч байгаа. Бид нар бүгдээрээ нийтийнхэн хуралд оролцдоггүй. Ер нь оролцсон уу гэдээ асуухаар ер нь их ховор. Тийм ээ багийн ч бай хорооны ч бай. Тэгэхээр энэ дээр бид нар ямар асуудлыг тавьж байгаа ямар зүйлийг шинээр гаргаж ирж байгаа гэхээр магадгүй иргэдийн нийтийн хурал нь шийддэг асуудал нь бас юу байх юм бэ гэж. Өөрөөр хэлэх юм бол өө тэртээ тэргүй шийддэг асуудал байхгүй бол би тэрэн дээр орчиж яадаг юм бэ гэдэг сэтгэхүйг ямар нэг байдлаар өөрчлөх тухай асуудал гэж. Тэгэхээр түрүүн сүрэн гишүүн хэлсэн хамгийн анхныхаа нэгжид энэ нөгөө чиг үүргийг хуваарлах засаг захааныхаа асуудлыг өгөх гэдэг чинь эргээгээд нөгөө иргэн хүн нөгөө иргэдийн нийтийн хурал дээр оролцох тэр хүсэл тэмүүллийг бий болгох жишээ нь. Одоогийн манай хуулиар бол засаг даргаыг сонгоход тэд байна, бусад асуудлууд тэд байна гэдэг энэ юмнуудыг хүртэл байхгүй болгож. Яагаад засаг даргаыг сонгох тухай асуудал нь зүгээр нийгмийнхаа асуудлыг шийдэхээсээ тийм их үнэтэй болчихсон хэд вэ гэж. Тэгэхээр ерөөсөө бүх асуудлууд дээр хамгийн анхны нэгжтэр бид нар очиод иймэрхүү асуудлуудыг шийдэх боломжтой байна. За шийдвэрийн төсөл санаачлах хэрэг байна. Тийм ээ. Иргэдийн хурал үндсэн хуулийн 62-ын 2 зааснаар шийдвэрийн тодорхой төслүүдийг өөрөө
хуульд заагаагүй бол хуульд төрийн байгууллагын шийдвэрт байхгүй бол шийдэж болно гэсэн маш том эрхийн асуудал. Тэгэхээр магадгүй олон асуудал дээр хууль нь шийдээгүй, гэхдээ тэрийг орон нутгийнхаа төвшөндөө шийдэх юм боломжтой байгаа бол иргэн хүн санаачлна. Санаачилсны нь бусад иргэн дэмжин, дэмжсэний нь хурал заавал хэлэлцэн гэдэг ийм механизм байх жишээний. Орон нутгийн санал асуулгын тухай асууд байж байгаа. Бид бол ард нийтийн санал асуулга гэдэг улсын хэмжээний юм бодоод байгаа. Бас тэрний хажуугаар орон нутгийн санал асуулга явуулж болох боломжууд нь юу байна вэ? Магадгүй одоо тодорхой мөнгөө юунд зарцуулах вэ гэдэг асуулт гарч ирэх жишээ нь. Дөрөв манай Бямжаргал докторын хэлсэн сургуулийнхаа дээврийг засах уу, эсвэл дотор байраа засах уу? Энэ чинь өөрсдөө шийдэх асуудал, мөнгө нь байж гэнэ гэдэг тийм. Нийтийн сонсголын асуудлыг хөндөрөө гэж тийм сонлууд ирж байна лээ. За тэрнээс гадна ер нь бидний нэг юм сэтгүүдх нэг өөрчлөлт гарах хэрэгтэй юм байна лээ. Тэр юу гэхээр иргэдийн хурлын төлөөлөгч, энэ бол их хурлын гишүүн гэдэг хоёрыг бид нар их олон жил адилтгаж ирсэн. Одоо бид нэг арай өөр зүйл юу хийсэн бэ гэхээр нэгэнд үүсгэл санаачлах нь иргэн юм бол иргэн нөгөө төлөөлөгчөө эгүүлж татах боломж юу байна? Энэ бол бас дахиад нөгөө шууд оролцох юм. Нэгэнт муу хүн ажиллаа хийхгүй байгаа бол тэр хүнийг эгүүлж татах юм юу? Судлаан дээр гарч ирэв лээ. Аймгийн иргэдийн хурлд сонгогдсон төлөөлөгч Улаанбаатар 4 жил амьдэрсэн. Тэгэхээр тэр хүн бол аймагт очиод юм хийж чадахгүй л гэсэн тийм юм. Тэгэхээр тэр тохиолдолд иргэн хүн яаж өөрөө энэ арчлахаа зарчмын давуу хийж чаддаг тэр төлөөллийг бий болгох вэ гэсэн юм асуудал. Энд дээр нэг жишээ хэлэх үү? Тухайл бол ийм асуудал. Өмнө нь бол иргэдийн хурал бол ингээд ийм асуудал хилцэнэ гэдэг ингээд хуулинд тусцсан зөвхөн тэрийг хилц яваад идэв. Одоо бол саяны ганц зөрөх шийдлээр нөгөө иргэдээс гарч байгаа санаачлуудыг шийдвэр болгож гаргах талбарт асуудал байна. Тухайл бол одоо манай нийслэлт төгөөмөл тохиолдолд гасралтын бэрхшээл байна. Хүүхдийн тоглоомын талбай. Хатуу шаны зогсоол. Тэ гэл ингээл гэтэл иргэд өөрсдөө цуглаал нэг байхын манад нэг янз бүрийн хэлбэрээр саналаа илэрхийлээд штий. Одоо зарим жагсаалт хийж байна, зарим нь асуудал тавьж байна. А одоо энэ үл явах тухайн орсон сууж байгаа иргэд нийлээл иргэдийн хуралдаа санал тавих хэрэгтэй. Бүр санаачилж оруулах хэрэгтэй. Энийг хүүхдийн тоглоомын талбай болгоё. Энд автомат ширийн зогсоолтой болгоё гэл. Энээс эхлээл явах хэрэгтэй. Амьдрал нь өөрөө. Тэрнээс биш хуулиар тогтоосон өдөр тутмын асуудал хилцэл багийн ч юм уу, хорооны ч юм уу, дүүргийн ч юм уу хурал хардаг байж болохгүй гэж байгаа шүү дээ. Намаас нэр дэвшүүлэхгүй байх гэдгийг би тодтогч асуумаар байна л да. Яг өнөөдрийн хувьд болов тийм ээ, намаас нэр дэвшүүлэх, намын төлөөлөл байх гэдэг дээр бол давамгай байдал үүссэн учраас үл ойлголцож гэдэг юм уу, асуудлыг шийдвэрлэж чадахгүй байх байдал байдаг шүү дээ. Тав сүргүй. За юу да, ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлсэж байх явцад энэ асуудал бол одоо нэлээдгүй сайн тавигдсан асуудал. Тэгэхээр энийг бол иргэд дэмждэг. Тэгээ ер нь иргэдийн хурлагдагч иргэдийн байгууллага. Тэгэхээс улс төрийн байгууллага биш гэдэг утгаараа нам бол иргэдийн хурлыг байгуулахад нийт төвшүүлж оролцохгүй байх нь зөвөл гэж ингэж харагддаг. Ягаад гэвэл одоо иргэд өөрсдөө түүнийг хүсдэг учраас. Энэ нэг талаас. Нөгөө талаас нь улс төрийн намууд орон нутгад иргэдийг талцуулж хуваагдлалд оруулж альва асуудлыг шийтгэд саад болдог болоод байгаа учраас тэрнээс иргэд залхсан байна. Ийм учраас энд бол одоо иргэдийн хоолд ялангуяа сумын төвшөнд манай энэ төсөл дэсэн байгаа сумын төвшөнд иргэдийн хоолын төлөөлөгчд нэр дэвшүүлэх асуудалд улс төрийн нам нэр дэвшүүлж оролцохгүй гэсэн ийм залд орж байгаа. Ийм залд орж байгаа. Тэгэхээр энэ бол нэг өөрчлөлт мөн. Би бол бодож байгаа юм, ерөнхийдөө бол бид нар иймэрхүү зүйлийг хийгээ зоригтой хийгээд явах хэрэгтэй. Энэ дээр одоо магадгүй энийг эсэргүүцч улс төрч байдаг байх, энийг эсэргүүцч аймаг орны удирдлагууч байдаг байх. Иймнүүдийг зоригтой хийгээд яваасаа гэж бодож байна. Энийг нэр дэвшүүлэх одоо субъектийг нь бид нар айл нэг уяачдын холбоо ч юм уу, айл нэг одоо ахт үсийн холбоодод өгөхгүй өөр баягаар одоо зохицуулаад явах бүрэн бололцоо бий гэж ингэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ намбал байхгүй болохоор цаана нэг өөр нэг аймаар мангас гарч ирээд ингээд энэ чинь бүр биш болгоно гэж одоо ингэж айлгадаг хүмүүс бол бас байдаг. Тийм учраас энээс тойрох гарах зам бол бий. Энэ бол одоо энэ хуульд орж байгаа нэг шинэлэг зарчмаа гэж ингэж хэлэх ёстой юм. За тэгэхээр улс төрийн нам бол намын оролцоо өшөө бүх шатны иргэдийн оролцоо
Устрий намын одоо бүтц бий болохгүй гэсэн нэг юм залдарч байгаа. За энэ үеийн хүмүүс намын бүлэг байгуулад тэгээ би бүлэг хурлаа тэмдэглэе ингэлээ гэж одоо ингэж ярихгүй болно гэсэн үг. Нөгөө талд нь төлөөлөгчдийн үйл ажиллагаад устрий намууд нөлөөлж үүрэг чиглэлөхгүй гэсэн бас нэг залд байгаа. Тэгэхээр энэ бол юу гэхээр устрий намын оролцоог иргэдийн байгууллагад иргэдийн байгууллагад хязгаарлах чиглэлийн ийм зохицуултууд авч ячих байх гэж ингэж хэлж байна. Зүгээр яг дахиад бид нэг үндсэн хуулийн утгаас нь харах юм бол Монгол улсын үндсэн хууль зааснаар иргэдийн хурал гэдэг энэ одоо институц бол нэгдүгээр төрийн эмчиг үүргийг бол огт хэрэгжүүлдэггүй. Өөрөөр хэлбэл төр гэж андуурдаг. Төр бол биш. Хоёрдугаарт энэ устрын байгууллага сүүлийн үед бол болж хувирсан ялангуяа сүүлийн 30 орчим жилийн хугацаанд. Тэгэхээр энэ удаагийн одоо би судлаачийн хувьд юу гэж харж байгаа гэхээр энэ төсөл бол ялангуяа хувь санаачилж байгаа гишүүдийн хувьд маш зоригтойгоор 92 оноос хойш явж ирсэн энэ төвлөрлийг хамгийн боломжтой буюу маш бага төвшин төвлөрүүлэх байдлаар доош нь одоо хуваарлаж байгаа. Энэ нэг талаасаа бас зоригтой хийж байгаа үйл ажиллагаа. А энэ маань өөрөө юутай уялдж байгаа нөхөр бас дахиад давхар уялдж байгаа хэд хэдэн зүйлүүд байна. Нэгдүгüүрт энэ одоо 2006 онд гарсан хэрэгжсэн ялангуяа 92 оноос хойш явсан энэ дагав засаг захиргааны нутаг дэвсрийн нэгж түүний удирдлагын тухай хууль болон хот төсны эрх зүйн байлын тухай хуулиудад ийсэн дүн шинжилгээ гэдэг ийм зүйлийг судлаачид хийсэн байдаг. Тэгээ энэ одоо дүн шинжилгээний суурь нэгдүгüүрт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт рүү шууд тэр агуулгаар бол орсон. Хоёрдугаарт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт рүү энэ агуулга нэгэнт орсон учраас хууль тогтоомжийг тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэхийн нүүл ажиллагааг бол улсын хурал хийх ийм ажил бол зайлшгүй гарч ирж байгаа. Тэгээ энэ дагуу хийгдэж байгаа одоо хамгийн одоо би энгийн дахиад нэг жишээ бол яагаад устрын намыг энд хориглох гээд байгаа юм бэ? Устрын нам гэдэгтэй шууд холбохгүй байгаа юм бэ гэдэг хамгийн том санаачлал юу вэ гэхээр хэрэг дээрээ иргэд бол өөрөө өөрсдийнхөө амьдралыг шийдэх асуудлыг тэнд ярих болохоос биш. Устрын намын бодлого хэрэгжүүлэх тухайн асуудал тэнд бол огт яригдахгүй юм аа. Тэгэхээр өөрийнхөө амьдарч байгаа буюу өөрийнхөө амьдралыг шийдэх гэж байгаа учраас энэ бол иргэдийн төлөөлөгч байх ёстой юм шүү гэд ингээ хийчихсэн зүйлийг сүүлийн үед нөгөөх нь нөгөө төвлөрөл гэдэг дээр нь баригдаад нам гэдэгтээ зангидагдаад ингээ явчихсныг л одоо яг үндсэн хуулийн утга агуулгад нь нийцүүлж л ингэж хийж байгаа нэг юм зүйл бай. Иргэдийн хурлын хурлаа засаг дарга сонгодог үсттэй. Тийм баг тоосрын гоог бас өргөжлүүлээд нэг зүйл энэ дараа бид ажлын хэсэг дээр нэг юм зүйл дээр нэлээд тогтож ярьсан. За сумын хурал тодорхой чиг үүрэгтэй. Аа. Гарч байгаа шийдвэр нь улс төрийн шийдвэр мөн үү гэж. Хамгийн гол юм. Аа. Улс төрийн шийдвэр одоо бид хэд ч юм бол эдийн засгийн нийгмийн чиглэлийн асуудлуудаа шийдэх гэж байгаа. Жишээлбэл одоо сургуулийнхаа дээврийн асуудлыг тэрэн дээр улс төр хэрэгтэй юу гэдэг асуулт. Хамгийн энгийн асуулт нь тэр. Аа. За манай 15 онд батлагдаад 16 онд мөрдөгдсөн захиргааны ерөнхий хууль гэдээ байж байгаа. Манай бүх захиргааны байгууллагууд ямар юм гаргуул улс төрийн шийдвэр болох уу, ямар юм гаргуул захиргааны шийдвэр болох уу гэдээ байж байгаа. Тэгэхээр шүүх ядаж ил эрх зүйн дүгнэлт өгч болдог уу гэдээ ингээд их олон тийм тодтоглууд байл те. Тэгэхээр энэ юмд чи ерөөсөө тэр сумын хурлын шийдвэр таарч өгөхгүй байх. Тэр гаргадаг юм нь хийдэг ажил нь улс төр биш байхад тийшээгээ улс төрчид зүтгээд байгаа гэж учир нь юу аах вэ гэдэг нэг юм. Тийм ээ хамгийн энгийн байдлаар тайлбарлахад гэж тийм. Тэгэхээр дахиад давтаад одоо Бимбагийн төрөний хэлсэн дээр давтаад хэлэхэд төрийн байгууллага биш. Улс төрийн байгууллага биш. Энэ бол цэвэр иргэний нийгмийн буюу цэвэр иргэний удирдлагын байгууллага. Ийм юм он дээр улс төрчид оролцох тэр оролцоо өөрөө юу аах вэ гэдэг л тийм л зүйл байгаад байна. Аа. За засаг дарга дээр та тайлбар хийлээ гэсэн үү тийм ээ. Иргэдийн хурал бол засаг даргаа сонгодог. Иргэд яг асуулт гарч ирээд байна л да. Үнэн иргэний нэг төлөөллийн байгууллага иргэдийн хурал мөн үү? А гэхдээ 21 аймаг дээр 333 суман дээр яг хөгжлөө яриад яваад байгаа юм бол улсын хөгжлийг яаж нэгтгэх вэ? А тийм яг замаш чухал асуулт байна тийм ээ. Тэр нь улсын хөгжлийг нэгтгэх хүн нь засаг дарга байх. За. Үндсэн хууль дээр засаг даргаа чи юу гэж бичсэн гэхээр засаг дарга бол төрийн төлөөлөгч гэвчихсэн. За. Тэгэхээр төрөөс томдогдно гэсэн үг болчихж байна. Тэгээд төрөөс томдогдно гэхээр яг үхэхэр ерхий сайд аймгийн нийслэлийн дарга, аймгийн нийслэлийн дарганы сумын дарга, сумын багийн хорооны дарга тамилна гэсэн үг болчихж байна.
нис дүрг суман. Усаа өдөр байна гэсэн. Тий. Ерөнхийд нь агуулга нь тийм байхгүй. За гэтэл бид нар яасан гэхээр үндсэн хуулинд оруулаад хийцсэн юм. Заавал хурлаас нь төвшүүлнэ гэж хийцсэн. Тэгэхээр нэг хурал олох болсон намл нэг төвшүүлэлтэд ирүүлдэг. Тэрийг хүссэн гэсэвгүй. Томилдог. 5 хоногийн дотор томилдог нэг юм болчиход байгаа юм. Тэгэхээр одоо энэ хуулийн өөрчлөлтөөр бид нар яасан гэхээр ийм болж байгаа ба. Сүүлийн үед бол практик дээр олон зөрчил гарч ирж байна. Нэгдүгээр бол Монгол улсын нэгдмэл байдал алдагдахыг үүсэхгүй юм уу зөндө гарч ирж байгаа. Энэ байгалийн байлгата сумдууд. Тэ гаргаж байгаа шийдвэрүүдийн харахаар зах хязгаараар байгаа сумдуудын гаргаж байгаа шийдвэр эднэрийг харахаар зарим аймагуудын гаргаж байгаа шийдвэр эднэрийг харахаар бол нэгдмэл улсын бодлогод сархигдахгүй юм уу сухалцчих хэл сайн Монголд. За хоёр дагарт бол засаг даргын засаг дарга нар иргэдтэй үйлчлдэг. Төрийн бодлого нь төрийн нэгдмэл чанарыг нэгдмэл бодлогыг авчрах үүргээсээ умартаж иргэдийн хуралд үйлчлдэг болсон. Иргэдийн хуралын барьцаанд орсон. За тухайлбал юу гэдэг вэ? Одоо засаг дарга гэдэг хүн бол хуралтайгаа ажиллаа л явал болоо. Иргэдтэй гэвч хуралтайгаа. Хуралдахын төлөөлөгчтэй ажлаа барьтаа болгодог. Хурлынхаан төлөөлөгчдөд тендер өгдөг. Хурлынхаан төлөөлөгчдөд зарим лиценз өгдөг. За ингэж ирэхээр яах вэ гэхээр нөгөө орон нутгад бол засаг дарга бол иргэдийн хурлын төлөөлөгчдийн л үндсэндээ барьцааны юм болчихж байгаа юм. Одоо нэг практик тийм болсон. Нийслэлтэр ч тийм, орон нутгад ч тийм болсон. Тийм учраас энийг өөрчлөх зайлшгүй шаардлага байгаа юм. Ийм учраас бид нар үндсэн хуулийн өөрчлөлтийн үед бол сумын даргаыг сонгоё, ард иргэдээсэн аймгийн даргаыг томилё гэж оруулж ирсэн. Тэгээ энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн явцад одоохондоо хийх араа эрт байна, болохгүй байна гэсээр хагаад чадаагүй. А тэгээ нутгийн төвчлөр нэгж хуулиараа бид нар яаж яана гэхээр аль болохоор жаахан томилох шинж рүү намгаалж хийж байгаа. Томилох шинжийн намгаалж өгч гүссэн байна. Хөрөвлөлт төрийн төлөөлөгч гэдэг юм ин намгаалж өгсөн. Нөө намын оролцоо хайчих ба. Гэхдээ намын оролцоо байхгүйгээр намгаалж өгч байгаа. За тэр намгаалд ингэж орно. Одоо шил нийслэлийн хурал, энэ нийслэлийн хурал шиш аваа. Нийслэлийн хурал одоо ингээ бүрдлээ гэж бодоход нийслэлийн хурал нийслэлийн хурлын төлөөлөгч нар өөрсдөө ярилцаж байгаад хүн нэр төвшүүлж болно. Нам төвшүүлэхгүй. Нийслэлийн төлөөлөгчд өөртөө нэр төвшүүлэх хэрэгтэй. Нөгөө талаас ерөнхий сайд санал гарах хэрэгтэй. Би одоо танаа нийслэлийн даргаар юм жаргалдах хүнийг санал болгож байна гэдэг. Тэгэхээр нөгөө хурал маань өөрсдийнхөө нэр төвшүүлж байгаа хүнийг шилжсэн ерөнхий сайдын санал болгох санааг шилжсэн. Ингэж гаргаж ирж байгаа. За энэ бол яг үгээр бид нэг айд болохоор ерөнхий сайд боيو дэ шатны хэсэг дараг өөрөө хийлээд байгаа энэ нэгдмэл Монгол улсын хувьд дээш шатныхын томилгоо араа илүү дамгаалсан ийм хэлбэрийг энэ хуулийн төсөл тусаж гисэн байгаа. За ингэснээр миний саяны хилдэг нэгдүгээрт нэгдмэл улсын, хоёрдугаар төрийн төлөөлөгчийн, гуравдугаарт нь орон нутгад гараад байгаа энийг хэрэгтэй хурлын барьцаанаас гаргах чухал ач холбогдолтой юм болно гэж ингэж үзэж байгаа. Энэ хуулийн нэг том одоо концепцийн өөрчлөлт харахад жижиг юм шиг боловч явцсан дунд хэрэгжихтэй том хамгийн том өөрчлөлт. Манай хөдөөнийх ингэдэг штэ. Орон нутгийн сонгууль дуусахад хийдэг. За тэгээ төлөөлөгч юм болох нь сонирм биш тий. Засаг даргалч чухал байна гэж. Тий. Тэгэхээр ямар чухал субъект вэ нүү тийм ээ энэ институт. Тийм учраас бол энийг дээр нилээ одоо анхаарал тавьж өгсөн байгаа. Тэгэлгүй юм юм гэхдээ. Тэгэхээр манай үндсэн хуулийн өөрийн үйл баримтлал бол бас нэг европч гэдэг юм уу судас яг ялгаад байл та. Ягаад гэвэл нутгийн удирдлагын төрийн удирдлагтай хослуулна гэсэн. Хослуулна гэсэн ийм зарчимтай. Тэгэхээр засаг дарга гэдэг бол өөрөө ямар хүн бэ гэхээр нэгдүгээр бол нутгийн өөрөө удирдах байгууллагын гаргасан шийдвэрийн хэрэгжилтийг зохион байгуулах ийм үүрэгтэй. Хоёрдугаарт нь хүртэл төрийн хуулийн биелэлтийг орон нутагт хэрэгжилтийг нь хангах ийм хоёр бол үүрэгтэй гэж. Энэ утгаараа бол засаг даргаыг томилоход энэ хоёр субъект хоёулаа оролцох ийм шаардлага гарч байгаа юм. Тийм учраас хурлаас нэр дэвшүүлж дээд чатны засаг дарга буюу аймаг нийслэлийнх хүнд ерөнхий сайд томилдог энэ юм бол одоо үндсэн хуулийнхаа дагуу явагдаж байгаа гэж хэлж болно. Аа зүгээр одоо манайхны дунд бий болсон одоо дээр үеэсээ засаг ноёноо шүтээд дээр үеэсэл одоо засаг дарга одоо гүйцэтгэлийнхаа даргаыг шүтээд ингэж ирсэн нэг юм инерц үл байдаг. Аа тэгэхээр
зарим улс орнуудад ямар байдгаа хэлэрээс анхан шатнд бол ерөөсөө цэвэр нутгийн удирдлага. Өөрөөр хэлбэл нутгийн хурал, нутгийн хурлын гүйцэтгэх байгууллага гэдэг ингээд явдаг. Харин одоо дунд шатнд бол нутгийн хурал, нутгийн гүйцэтгэх байгууллагаас гадна төр засгийн төв засгийн төлөөлөгч гэдэг ийм юм одоо бас нөгөө хуулийнхаа биелтийг хангуулах гэдэг ингээд байдаг. Ийм одоо зүйл байдаг л да. Энээс бол манайх жоохон онцлох ялгаатай. Энэ ялгаагаа бол одоо энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн хариугаан дэсэлт бол одоо тэр хэвээрээд усаа явж байгаа. Гэхдээ энд нэг онцлог бол юу гэхээр нэр дэвшүүлэхэд өөрөөр хэлбэл засаг даргад иргэдийн хурал нэр дэвшүүлнэ. За иргэдийн хуралд нэр оруулах эрхтэй хүмүүс бол хэн байх вэ гэдэг дээр бас одоо энэ хуульд бол ямар нэгэн хэмжээгээр алхам хийсэн. Өөрөөр хэлбэл нөгөө төв засгийн төлөөлөгч гэдэг утгаараа томилдог этгээд өөрөө хуралд санал оруулах ийм бололцоог бол бүрдүүлсэн. Энэ үл юу гэхээр санал оруулах. Тэгээд хуралын төлөөлөгчдөө өөртөө санал гаргана. Тэр санал оруулсан хүмүүсийн одоо хүмүүсийн талаар хурал хэлэлцээд олонхын санал авсан хүмүүсийг нь үнийг нь бол дээд шатныхаа засаг даргад руу ерөнхий сайдад одоо томилуулахаар илгээх ийм одоо зохицуулалт бол орж ирж байгаа гэж. Тэгээд төв засгийн төлөөлөгч гэдэг нь бол тэргээрээ бас одоо тогтсон гишүүний саяхан хэлээд байгаа шиг илүү бас тод илрэх байдал бол энэ хуулинд ингэж тусгаж байна. Яг санал нэг байгаа. Тэгэхээр хоёр бас нэг тод хөстэй юм юу гэхээр ингээд одоо зохицуулсан үндсэн хуулийн үйл баримтлалыг бас яг тодруулж байгаа юм л да. Яагаад вэ гэхээр нэгдүгürt та нар асуултанд асуулаа энэ нэгдмэл бодлогыг чинь хэн авч явах юм бэ гэж. Монгол улсын үндсэн хуулийн 2-р зүйлийн 1-р заалт буюу төрийн байгуулагч хэмжээд Монгол улс бол нэгдмэл байна гэсэн ийм суурь зарчим байдаг. За ингээд газар нутгийн зөвхөн засаг захирааны нэгжид хуваагдана гэдэг ийм зохицуулт байна. Тэгэхээр ингээд үзэхээр нутгийн удирдлага дээр байгаа тэр төр нөгөө орон нутгийн удирдлага, төрийн удирдлагатай хослно гэдэг энэ зарчим чинь яаж хэрэгжих юм бэ гэхээр хамгийн тод илэрэл нь явж явж засаг дарга өөрөө томилогдсон шүү гэдэг энэ заалтыг үндсэн хэлтийч гисэн. Харин энэ зохицуултыг тодруулж өгсөнтэй холбоотойгоор нөгөө иргэдийн хурлаас санал буюу нэр дэвшүүлж байгаа гэдэг эрх бол ерөөсө хөндөгдөхгүй байх юм. Тэгээ нэр дэвшүүлээд томилох эрх нь угаасаа дэжитний засаг дарга ерөнхий сайдад байна гэдэг мэн нөгөө төрийн оо төлөөлөгчийн хувьд орон нутгад өөрийнхөө бодлогоо явуулах, хуулийг хэрэгжүүлэх гэдэг энэ зүйл нь голлоод араас нь иргэдийн хурлын гүйцэтгэх аппарат байж ажиллах гэдэгтэйгээ бол шууд л хослол явж байгаа юм л да. Энийг илүү тодруулж байгаа гэж ингэж хэлж байна. Одоо бүр сөрөг талаас нараад үзэх юм бол хослно гэдэг үгийг заавал хослох юм чинь дээрээс өгсөн засаг дарга тавина гэдээ ойлгож болох уу? Хослох гэж болохгүй гэсэн заах байхгүй. Яг энэтэй холбоотойгоор бид нар гурван хэлбэрийг энэ 28 жилд одоо хэрэглээд ирсэн байна. За. Нэр дэвшүүллээ, татгалзлаа, нэр дэвшүүллээ, татгалзлаа, татгалзсан 3 дахь тохиолдолд засаг дарга өөрөө шууд томилдог гэсэн систем. Энэ үндсэн хууль зөрчсөн гэсэн дүгнэлттэй. Тэгм учраас энийг бол одоо энэ вариантыг бол дахиж ярихгүй гэсэн. Өөрөөр хэлбэл сая таны хэлдэг өөрөө шууд томилно гэдэг энэ зарчим бол явахгүй гэсэн. Хоёр дахь нь нэр дэвшүүллээ, татгалзлаа, үндсэн хууль татгалзаж болно гэсэн заалт байна. Хоёр дахь удаад нь заавал томилно. Шууд томилно. Өөрөөр хэлбэл ерөнхий сайдын хүслээс ангид хийгдэх гэж байгаа нэг ажил гэж. Тэгээд бид бол ярьж байгаа 3 дахь вариант нь юу гэхээр нэгэнт ерөнхий сайд маань өөрөө томилох хоёр дахь удаагийн нэр дэвшүүлэлтэн дээр өөрөө томилох үүрэгтэй юм бол анханаас нь энэ процессд оролцдог байл гэсэн юм л байна. Ийм л зарчим орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол болж өгвөл бүр хоёр дахь хууль болмооргүй байналал гэсэн нэг юм санаа. Харагдчих. За бас нэг зүйлийг тодход түрүүн та хоёр ч удаа асуусан. Намаас нэр дэвшүүлж байгаа гэж. Уучлаарай намаас нэр дэвшүүлээгүй. Иргэдийн хурлаас дэвшүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэдийн хурал чинь өөрөө юу юм бэ гэхээр нам биш. Жишээлбэл хэдүүлээ хорооны хурал дээр очиход хоёулаа адилхан нэг хорооны гишүүн гэхэд хоёулаа нам биш хүмүүс ч байж магадгүй л байгаа байхгүй. Тэр нам биш хүмүүс яаж намаас засаг даргатай нэр хорооныхаа засаг даргатай нэр дэвшүүлж билээ гэдэг асуулт.
Би ерөнхий сайд өгсөн санал дээр тэгж асуусан. Тэгэхээр бол яг үндсэндээ бол тэр нэр дэвшүүлэх процесс гэдэг маань бол юу гэхээр иргэдийн хам бидний 4 жилийн амьдралыг хэн авч явах вэ гэдгийг хэлэх эрх гэдэг тэр талаас энэ хууль өөрөө тайлбарлагдаж байгаа. Тэрнээс хэш намын програм юу гэдэг талаас огт биш шүү. За. За дараагийн асуулт дархан эрдэнэтийн асуудал. Энэ хот мөн үгүй юу гэдэг асуулт яригдаж эхэлнэ тийм ээ. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль, за хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль гэдэг хоёр хууль ярьж байгаа боловч өнөөдөр хүртэл асуудал шийдэгдэг байна. Хэрэв энэ хууль шийдэгдэх юм бол тийм хэрэв энэ асуудал шийдэгдэх юм бол эргээд Улаанбаатар хотод маань Баянзүрх дүүрэг, Сонгон хайрхан дүүрэг гэдэг хоёр хотын хэмжээнд статусын шилжчих юм байгаа шүү дээ. Зүгээр өнгөрсөн одоо 30 орчим жилийн хугацаанд би яагаад 30 орчим гэж хэлж байгаа нөхөр 1992 оны үндсэн хуулийг батлаад үндсэн хуулийн хавсралт хууль гэдэг Монгол бүгд найрамд Монгол Ард Улсын үндсэн хуулиас Монгол Улсын үндсэн хуульд бүрнээ дагаж мөрдөх шилжих тухай хууль гэдэг юм хууль гаргасан. Тэгээ энэ хуульд ямар зохицуулалт орсон бэ гэхээр Дархан Эрдэнэ Чойр гэдэг энэ одоо хотуудыг тэдгэрийн өөрийн удирдлагын зохион байгуулах хүртэл одоогийн аймагтай адилдах эмсэг захирааны нэгжийн эрхийг эдлэнэ гэдэг ийм зохицуулт орсон байдаг. Тэгээ эннээс хойш нэг мэтгэл одоо 28 жил өнгөрчихө л дээ. Тэгэхээр 2019 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах ялангуяа засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэй холбоотой хэсэгт орсон нэмэлт өөрчлөлтийн гол зорилго хэрэг дээрээ үндсэн хуулийн энэ зохицуулалт хавсралт хуулийн үзэл санааг тодруулах зорилгоор бол бүрэн хийгдсэн байдаг. За өнгөрсөн энэ хугацаанд ямар тохиолдлоор одоо маргаж ирсэн байдаг вэ гэхээр ингээд хот чинь тосгон чинь засаг захиргааны нэгж муу юм уу эсвэл биш юм уу гэдэг ингээд маргаад ирсэн. А энэ одоогийн нэмэлт өөрчлөлтөөр ямар зүйлд цэг тавьсан бэ гэхээр тосгон засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чигүүргийг шилжүүлж болно гэдэг ийм зохицуулт оруулж өгснөөрөө ерөөсөө нэгж мөн үү биш үгүй юу гэж цаашид маргах шаардлага болгочихжээ. За яагаад вэ гэхээр нэгжийн нөгөө чиг үүргүүдийг хэрэгжүүлж болцдог болгоцсон учраас. За хоёрдугаарт Дархан Эрдэнэт зэрэг энэ хотуудыг бид бүхэн одоо нэгдл үндсэн хуульд анх одоо хийгдчихэ харж байхдаа бол энэ бол Улаанбаатар магадгүй нийслэлийн дараагаар орох Улаанбаатар хот гэж энэ Монгол Улсын үндсэн хууль заасан учраас Улаанбаатар хотын дараа орох энэ ерөө хамгийн том суурин иргэншил байна шүү дээ гэдгийг бол хүлэн зөвшөөрсөн. Тэгэхээр энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн дагуу хийгдэх одоо дараачийн гол одоо алхам юу гэхээр нэгдүгээр засаг захиргааны бид нэр энэ шинтгэлээ энэ нэгжийн хуулиараа хийя. Төрийн шийддэг асуудал, орон нутгийн шийддэг асуудлуудыг бүрэн заагчихъя. Иргэд өөрөө өөрсдийнхөө амьдралдаа илүү ойр байгаа дага асуудлуудыг төв засгийг харалгүйгээр шийдэд явъя. Тэрнтэй холбоотой эдийн засгийнх нь эрхийг холгоё гэдэг ийм зохицуулт хийгдчихэж байгаа. А дараа нь одоо нөгөө гарч ирдэг зүйл бол одоо суурин газрын зохицуултууд. Өөрөөр хэлбэл суурин газар гэдэг ихлэхэр чинь одоо барилга байгууламжаас ахуулаад дээр нь одоо дид бүтцээс ч гэдэг юм уу ийм зөвлөд өөрө гарч ирж байгаа. Тэгээ энийн шийдэж болох гарцуудын өөрөө хоцсны эрх зүйн байдлын тухай хуулиар бол цаашид хийгдэнэ. Энд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлөөр орсон хамгийн бас нэг том зохицуулт бол магадгүй энэ 92 оны үндсэн хуулийн үзэл баримтлыг тодруулсан зүйл бол өмнө нь ерөөсөө хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар зохицуулна гэж зааж ирсэн бол одоогийн энэ өөрчлөлтөөр а улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хотууд байна шүү гэдэг шууд заагаад өгчихсөн. Дээр нь тосгон байна. Хоёрдогт энэ өмнөхөөс ялагд хамгийн гол зүйл бол тэдгэрийн өөрийн удирдлаг гэж юм байх юм байна шүү. Энэ нь бол нэгжээсээ тустай. А мөн зохион байгуулалт нь нэгжээсээ өөр байх шүү гэдэг үндсүүдийг хийгээд өгсний дагуу одоо мөн доктосрын гишүүн бас санаачлаад явж байгаа юм хуулийн төсөл бол бас одоо засгийн газар санал авах байдлаар явж байгаа байх. Энэ өөрө хэрэг дээрээ нөгөө цаашид бид нар суурин одоо соёлыг суурин соёлын иргэншлүүдийг хүмүүс амын төвлөрлийг сааруулах чиглэлээр бодиттой эрхцүүн энэ механизмуудыг болоо бүрдүүлж байгаа. Магадгүй энэний дараа бид нар одоо зөвхөн одоо сүүлийн үед бол нэг яригдчихж байгаа зүйл бол нөгөө сумын одоо төвийг хөгжүүлэхтэй холбоотой юмдаг бүтцийн асуудлууд яриад. Гэтэл энийг бол суурьер нь харж байгаа энэ хоёр хууль маань. Нэгдүгээр нь чинь зөвхөн сумын төвийг хөгжүүлэх асуудал биш. Бүхэлд нь сумыг хөгжүүлэх асуудал нэгжээлэр шийдэгдэх нь. А харин сумын төвтэй холбогдох асуудал магадгүй орон нутгийн чанартай хотууд болоод эдгээрээ дамжаад бас шийдэгдэх юм цогц юм механизм л байгаа юм л да. Энэ дээр би нэг юм хараасан шин л да. Тайлбар байна уу? Нөө энд яг л да. Ерөнхийдөө үндсэн хуулийн 2 дугаар зүйлийн 2-т Монгол улс одоо энэ нутаг дэвсгэр зөвхөн засаг захиргааны нэг гэж тоогдно гэсэн. Тэгэхээр хот гэж нэг хот тосгон гэдэг нэг ойлголт. Засаг захиргааны нэгжээс өөр. Тэгэхээр энэ хот тосгон гэдэг энэ юм маань хаана байх нь вэ гэхэлээ засаг захиргааны нэгжийн нутаг дэвсгэрт байна гэж. Ингэж ойлгох хэвээр.
Тэгэхээр одоо юу гэдгийг Дархан Эрдэнэ хотын тухай өөрөө их тодорхой асуудал л да. Дархан Эрдэнэ хот бол Булган аймаг Сэлэнгэгийн нутаг дэвсгэр дээр орж байгаа юм хотууд. А энэ хотуудыг улсын зэрэгэлтэй болгох тухай асуудал бол засгийн газар өргөн мэдүүлж улсын их хурал шийдвэрлэх ёстой. Одоохондоо засаг зархаа нутаг дэвсгэрийн нэг төвний удирдлагын тухай хууль гараагүй бай. За энэ гарахлаараа асуулын энэ хуулийн 71-р зүйлд бол улсын зэрэгэлтэй хот түүний үндсэн нэгжид засаг зархаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүргийг шилжүүлэх тухай асуудлыг одоо бас зохицуулаад өгсөн байгаа. Аа тэгээд дээрэс нь юу гэхлээс улсын зэрэгэлтэй хот маань өөрөө одоо хот тосгоны эрх зүйн байдлын хуулийн бидний одоо анхны гаргасан засгийн газраас санал авах гэдээ явуулсан төсөл дотор бол ийм улсын зэрэгэлтэй хот маань бол аймгийн болоод сумын зарим чиг үүргийг одоо эдлэхээр одоо ингэж зохицуулж өгч байгаа. Энэ утгаараа бол Дархан гот Эрдэнэ хотыг улсын зэрэгэлтэй хот болох асуудал бол засаг зархаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль баталсны дараа засгийн газар улсын их хурлд өгүүлж ингэж шийдвэрлэгдэх ёстой асуудал гэж өөрөө энийг одоо Дархан Эрдэнэ яасан бэ гэж асуусан учраас ямар ч юм. Биний асуулт асуучих. Яг энэ Дархан Эрдэнэтэй хоттын асуулт статус яригдахтай зэрэгцээ хүн амын тоогоор ярьдаг юм уу зөвхөн суурин төвлөрлөөр ярьдаг юм уу? Ягаад би сонгон хайхан Баянзүрх гэж хэлсэн бэ гэдэг нэг ер нь нэг практиктай холбоотой нэг тайлбар их үү? Тавчхан да. За нэг хүмүүс хэрэг сонирхдаг байхгүй юу? Тэг. За нэгдүгээрт бол яг хөөхөр энэ засаг захиргааны нутгийн сүр нэгжийн тухай батлагдах хэвээр. Хоёрт нь хот тосгоны эрх зүйн байдлын тухай батлагдах хэвээр. Гуравт нь Монгол улсад улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот байгуулах их хурлын тогтоол гарах хэрэгтэй. За энэ гурван юм гарч иж энэ өөрөө нөгөө иж бүрэн шинчлэх юм болох юм аа. За бид нар бол гурлаг нь босруулцсан. Одоо манай энэ багийнхан гурлаг нь босруулцсан. Ингээд одоо эхлээд нутгийн нэг хэсгээ хилцүүлээ дараа нь нутгийн хуулийн хэсгээ араас нь тогтоолоо хилцүүл. Бидний төсөж байгаа бол юм байна. Дархан Эрдэнэт бол улсын зэрэгэлтэй хот байна. Энэ улсын зэрэгэлтэй хотод нөгөө идэвж байгаа эрх нь бол үндсэндэ аймгийн нийслэлийн аймгийн нийслэлд байдаг эрх тэрийг хэлүүлнэ. Дараа нь аймгийн төвд. Аймгийн төвүүд за тэгээд нэг хэдэн томоохон одоо орон нутгийн хотууд байдий. Зүүн Хараач юм уу, Хараарын, Тусан Цэнгэл, Замаа үүд гэдэг ингээд улсын хэмжээнд. Ингээд 30-аад одоо орон нутгийн зэрэгтэй хот гарна. Аймгийн төвүүд болон сайн нэмийн нэрлэж байгаа нэг хэдэн газар. Энийг улсын зэрэгт биш орон нутгийн зэрэгтэй хот гэнэ. Энэ орон нутгийн зэрэгтэй хот сумын болон аймгийн хоёрын хоёлынгийн чиг үүргийг авна. Гэтэ зарим нь авна, зарим нь авахгүй. Жин жин. Жишээлбэл одоо мал ачих юм авахгүй шүү дээ. Энд чинь хот хэлж байна. Тий. За гурав дахь нь тосгон. Улсын хэмжээнд нэг 10 тосгон байгаа юм. Түнхэл тосгоноос эхлээл ингээд хатгал эднэр байна. Эднэр сумын тодорхой чиг үүргийг авна. Тодорхой чиг үүрэг авах. Инхээр өөрөөр хэлбэл эднэри нөгөө статусын хувьд нөгөө манай иргэдийн хүсэж байгаа хэмжээнд очих юм. Манай одоо тосхныхын чинь нэг сумболчих юмсэл гээд байдаг. Аймгийн төвийн сум чинь бид хотолчих юмсэл гээд байдаг. Гэхдээ аймаг сумын дунд. За өөрөө чинь нэрлэж байгаа цааш та Монгол улсад хотын асуудлыг хоёр аргаар шийдэх юм. Нийтх асуудал бол хүн амын тоогоор. 100 мянгаас дээш хүн амтай бол улсын зэрэгэлтэй хот байна гэсэн. Өнөөдөр бол Сонгон хайрхан дүүрэг, Баянзүрх дүүрэг хоёр бол одоо дундуура хуваагдаад хоёр хот болоод явах болцоод өргөн бий. 2-3 дүүрэг болоод явах нутгийн дэвсгэрийн нэгжийн хуулиар 2-3 дүүрэг болоож явах нээлттэй. А хот тосгоныгоо хуулиар хот болоож явах нээлттэй. Энэ хинэ шилтгалах уу? Нөгөө орон нутгад ажиллаж амьдарч байгаа иргэдийнхэн саналтын үндсэн дээр л засгийн газар саналаа тавиад засгийн газар их хурлын асуудлаар оруулаад явдаг. Ийм хууль гарч байгаа энэнийхэн дагуу шийдэгдээд явах юм байнамаа. За тэгвэл хууль хизээ батлагдах уу гэдэг асуулт ялцчихгүй гарч ирж байна. Энэ жижигхэн зүйлийг тодтох. 93 оны хот тосгоны эрх зүйн байдлын хууль одоо манад боловсруулж байгаа хуулийн орчин огт өөр. Баад суурь нь огт өөр. Бямжаргал өгчдөрөө хэлсэн хот тосгоны эрх зүйн байдлын хуулиар зохицуулна гэсэн үндсэн хуулийн заалт байсан. Тухайн үед бид нар яаж хийжсэн бэ гэхээр засаг дарга юу хийдгүй юм? Энийг нь хотын удирдлага хий гэдэг ийм зарчим байсан. Ихтэй юу зарчмаар хийсэн ба шүү дээ. Эргэлзээтэй зарчмаар. Одоо бол бид нар яаж байгаа вэхээр хот гэдэг чинь өөрөө нэг юм төвлөрсөн суурин орон нутгийн корпорац байх юм байна. Энийгээ төсөөлөд авлаа. Одоо тэнд өөрөө удирдлага байх юм байна. Тэр өөрөө удирдлагын хийдэг чиг үүргүүд нь ийм юмуд байх юм байна. Нэмэх нь нэгжийн ийм чиг үүргүүдийг өгч болох юм байна. Ийм эрх мэдлүүдийг өгч болох юм байна гэж. Өөрөөр хэлбэл манай энэ хот тосгоны эрх зүйн байдлын одоогийн хуулийг их сайн одоо төслийг уншаад үзвэл
Магадгүй 27 жилийн хугацаанд 28 жилийн хугацаанд гарсан тэр проблемуудыг шийдэх тэр шийдлүүдийг агуулсан байх гэж ингэж харж байгаа. Улсын зэрэгэлтэй болно уу, орон нутгийн зэрэгэлтэй болно уу гэхээс үл хамааран имэрхүү имэрхүү асуудлуудыг ингэж шийдчих нь байна гэсэн юм санаа байна. Энэ чуулган энэ парламент хилцэж амжих уу хуулийг? За нутгийн зэрэгцээний чинь хуулийг бол амжуулах талаас нь ярьж байгаа юм. Гэхдээ бол одоо өнөөдөр нөхцөл байдал бол тий яг амжих уу юу гэхэд бол их л тулцсан байна. 5 сар 10 гарчлаа. Нэр дэвшилд эхлэх гэж байна. Нэр дэвшсэний дараа парламент дөрвөлж хуралдахад бас янз янз тий ийм болчихно гэл ингэж бодоод байж байна. Нэгдэх асуудал. Гэхдээ ер нь зүгээр хэлэхэд бол энэ асуудал бол аль нэг улс төрийн намын ч юм уу нэг парламентийн асуудал биш юм байна маа. Тий нэг парламентийн асуудал биш. А Монгол улсын энэ орон нутгийн шинчиллийн том асуудал саяны миний хэлдэг гурван асуудал учраас би энийг бодвол тарагийн парламент хилцээд явах бол болохгүй зүйл байхгүй. Харин би бас нэг юм бодоод байдий. 2-3 парламент амжилт хилцсэн юм бол бас нэлээд шүүсэн шахтд юм байл. Саяны үндсэн хууль 8-12 оны парламент яриалсан, 12-16 оны парламент яриалсан, саяны парламент дээр 3 парламент амжилтсан учраас нэлээх шүүсэн шахтсан судалгаа тооцоо сайдтай байд юм билий. Тэгвэл 2 парламент амжилт хилцсэн байсан ч гэсэн энэ Монголын эрх шигтэй холбоот, орон нутгийн эрх шигтэй холбоот асуудал учраас энийг бол би альч парламент хилцээд явах хаалж бодож байна. Ер нь альч парламент альва одоо хуулийн төсөлийг улс төрийн бодлого гэхээс илүүтэйгээр улс орны хөгжил гэж хардаг болвол тийм ээ асуудал шийдэхэд нэг одоо хэрэгцээтэй шаалгатай зүйлээ гэж би боддог. За бид засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн талаар үзэгч та бүхэн мэдээлэл өглөө. Та бүхэнд баярлалаа. За анхаарч үзсэнд баярлалаа.